Хүн бүхэн ойн тухай тодорхой хэмжээний мэдлэг мэдээлэлтэй байдаг. Бид бүгдээрээ үлсгэлэн тойгоо нүд алдам ногоон байгалийн тансаг байдлыг бичлэн харцгаадаг билээ. Гэвч зарим тохиолдолд бидний нүд баясхан харах ой маань ямар олон талын ашиг тустай вэ гэдгийг тэрвэр анзаардаг. Ойн усны тэнцвэрт байдлыг хадгалж урамсгалын өөрчлөлтийг сааруулахаас гадна та бид бүхэнд эрүүл амьдрах, амарч зугаалахад таатай орчныг бүрдүүлж өгдөг юм байна. Монгол орны хувьд ойн нөөц нь нийт газар нутгийн 9 орчим хувийг эзэлдэг. Шилмүс болон навчтойн нийт ойн сангийн 3.4% эзэлж ханга, хинти, хөвсгөлийн хөвч тайг буюу нутгийн хойд хэсгэр ихэвчлэн ургадаг юм байна. Үлдсэн хувийг урд хэсгийн заган ой эзэлж байдаг. Заган ой говь хээрийн хатуу ширүүн урамсгал дасан зогтсон өвөрмөс байгалийн догтстой юм байна. Үүнээс харахад Монгол орны ой хэдий гайхамшигтайч нийт газар нутгийн багаахан хэсгийг эзэлдэг юм байна. Би энэ этүүтэй болгочоор ажил 4 жил болж байна. 90 дээр хамгаална гэдэг бол орднууд хамгаалж чадахгүй яа гэж бодож байгаа юм бас энэ чинь. Хулгай зэлгүй модны хулгай, ангийн хулгай тэгэл тэр чинь их юм сүйдчихсэн байна л да. Зүгээр зөвхөн малаа харах биш хажууд нь мал чинь одоо өвсдөж илж байна. Тэр байгалаас чинь бидний зохиосноо юмаа хөртөж байна. Малчин Ганбатан байгаль орчныг харж хандхаас санаа нийлэн ойн нөхөрлөд үүсгэн байгуулсан 9 айлын нэг бөгөөд тэд бүгдээрээ малчид байдаг. Тэгээд хойдолтой 20,000 мод одоо 6 жилийн урд тарьсан их сайхан байна. 90 хүн хийсэн бүтээс нь харахад сайхан байна л да. Өшөө одоо хиймээр бид нь урам зориг ороод байгаа. Яг өөр хооштой үлгэр жишээш болгож уул усаа шүтэж амьдрал яасан. Уул усаа аргадаж тийм ээ. Тэн та зөв зүйтэй зохицтой хандаж явах хэрэг. Маягаар одоо хандаж явд юм да би. Монгол улс нь урамсгалын өөрчлөлтөнд хамгийн ихээр нэрвэгдсэн улс орнуудын нэг бөгөөд агаарын температур дэлхийн дунджаас 3 дахин өндөр байна. Жил бүр мянган га талбай бүхий ойн түмэр хортон шавж болоод мод үлтгэлийн нөлөөгөөр үгүй болсоор байна. Ойн санг тогтмол бууруулахад хүргэдэг эдгээс сөрөг хүчин зүйлийг шийдвэрлэх арга хэмжээг яаралтай авах нь нэн шаардлагатай байгаа юм а. Урамсгалын өөрчлөлтөнд маш их чухал салбар бол мэдээж ингээр ой. Тэгэхээр Монгол улс тийм ойгоор баян улс биш. Яг гадар нутгийн багахан хувийг эзэлдэг. Тэгээд Монголын ой бол бас бусад орны ойтой харьцуулахад их эмзэг их онцлогтой. Ой бол нэгдүгээр ус чигийн балансыг тэнцвэрлэх талаас нөгөө талаас хүлэмжийн шингээх гэдэг энэ утгаараа бол ойн салбар бол урамсгалын орчлтын тухай ярихад бол маш чухал, маш эмзэг юм салбар гэдгийг бол бас хэлэх ёстой. Байгаль их дэлхийн урамсгалын өөрчлөлт нь биологийн олон янз байдал болон өөр олон зүйлээс ихтэй. Хүн бидний амьдралын хэм маяг, буруутай үйл ажиллагаанаас шалтгаалan хүлэмжийн хэн ялгарл ихсэж урамсгалын өөрчлөлт улам бүр хүрээг нь тэлж буй ойн түмэр хортон шавжийн дархалт болоод хур тундасны өөрчлөлт мөнх сэвдэг жилээс жилд багасах ган гачиг зэрэг хүчин зүйлсэн Монгол орны ойн хомсдол дөрөтлөг нэмэгдүүлж ойн нөөцийн өсөлт ашиглалтанд сөргөөр нөлөөлөх болно. Иймээс Монгол улс ойгон хамгаалах, доктортойгоор нөхөн сэргээх хэрэгцээ шаардлага зайлшгүй чухал асуудал болж байна. Ред нэмэх гэдэг нь ойн хомсдолд ороодлоос үүдэлтэй хүлэмжийн ялгарлыг бууруулах гэсэн англи үгний товчлол байгаа. Ерөөсөө ойн хомсдол дөрөтлөг бол бууруулж дэлхийн одоо хүлэмжийн ялгарлыг бол багасгах юм хамгийн үр дүнтэй хамгийн богино хугацаанд хийх боломжтой ийм механизм гэж үзээд энэ механизмыг бол санаачсан байдаг. Монгол улсын хувьд бол энэ хөтөлбөрт 2011 онд гишүүн болж түнш орон болж орсон байдаг. Ингээд болмаар бол 2015 оноос эхэлж бол энэ үндэсний хэмжээний хөтөлбөрөөр хэрэгжүүлэхэд бол боломжтой техникийн төсөл цаг аваад үндэсний хөтөлбөрөөр бол хэрэгжүүлээд 2 дахь
хөгжилтэд орж явж байна. Ингээд red нэмэх хөтөлбөрийг Монгол улс амжилттай хэрэгжүүлж чадах юм бол мэдээж одоо ойн менежмент, ойн засаглалыг сайжруулна. Ингэснээр бид нар бол Монгол улсын төрөөс баримталж байгаа Монгол улсын доктортой хөгжлийн үзэл баримтал, ногоо хөгжлийн бодлого гэх мэт бодлогын том баримтчгүүдэд тавигдсан зорилтод хүрэхэд бол энэ хөтөлбөр өөрийн хувь нэмрээ оруулах боломжтой юм аа. Монгол орны ойг бол одоо энэ уур амьсгалын өөрчлөлтөнд ийм дасан зохицсон. Тэгээ бүтээмж өндөртэй, эрүүл, цэвэр, тэгээ өсөлт сайтай ийм ой болох одоо шаардлага зайлшгүй тулгарч байгаа. За энд одоо тохирсон ямар менежментийн хөлбөрүүд байж болох вэ гэдэг асуудал одоо бидний өмнө тавигдаад бас нэлээд удаж байна. За энэтэй холбоотойгоор олон улсад одоо хүлээн зөвшөөрөгдсөн ойн тогтвортой менежментийн хөлбөрийг бол Монгол улсын төрөөс хүлээн зөвшөөрч гол тулгуураа болгоод 2015 онд төрөөс ойн талаар баримтлах бодлогын баримтчгийг улсын хурлаас ингэж баталж гаргасан байгаа. Тиймээс ойн нөхөрлөд болон орон нутгийн иргэдийн оролцоо нь хууль бус уулуурхайн үйл ажиллагаа, ойн төмөр, ойн модны үйлдвэрлэл зэрэг ойн хомсдол доройтлоос сэргийлэхэд чухал ачаал бүгдтэй болж байгаа юм. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд 1000 гаруй ойн нөхөрлөд идэвхтэй үйл ажиллагаа явуулж байна. Эдгээр ойн нөхөрлөд болон нутгийн иргэдийн оролцоотойгоор ойгоо хамгаалах, түүний дагалдах нөөц баялагийг зөв зохистой зөв ашиглах менежментийг хэрэгжүүлэхэд эдгээр байгууллага иргэд хамгийн чухал үүргийг гүйцэтгэж байна. Forest user groups in Mongolia. Ойн нөхөрлүүд нь дэлхийн нийтийн түвшинд, Монгол улсын түвшинд түнчлэн ойн нөхөрлүүдэд өөрсдөд нь өрөөгөөж ашиг тусыг бий болох байдлаар ойн менежмент явуулж байдаг чухал үүрэг бүхий оролцогч тал болж байдаг. For the world, for Mongolia and for themselves. Гэхдээ ойн дан асуудал биш юм аа. Ойн доктортой байдлыг хангахын тулд холбогдох яам, газар, агентлаг, олон улсын төсөл, хөтөлбөрүүдтэй нягт хамтран ажиллах зайлшгүй шаардлага гарч ирж байна. Ижил зорилгоор хэрэгжүүлэх олон төсөл хөтөлбөрүүд байдаг ба эдгээрийн нэг нь ирээд нэмэх хөтөлбөр юм аа. Ирээд нэмэх хөтөлбөрийг хэрэгжүүлж, ойн хомсдол, доройтол, хүлэмжийн хин ялгарлыг бууруулах үндэсний чадварыг бий болгоно. Яагаад Монголын ойд олон улсын хандлагчид болон бусад байгууллагууд анхаарлыг хандуулж хөрөнгө оруулалт хийгээд байгааг та бүхэн гайхаж байж болох юм. Учир нь карбонын энэхүү асар их нөөц нь уур амьсгалын өөрчлөлт, дасан зохицох, өөрчлөлтийн хор хөнөөлийг бууруулахад чухал үр нөлөөтэй юм шүү дээ. Энэхүү ойн сая тонн карбоны агуулмж нь ойн доктортой менежментийн үр дүнд улам ихээр нэмэгдэх боломжтой байгаа юм. Тийм ч учраас олон улсын хандлагч байгууллагууд болох нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөөж авахын байгууллага болон Азийн хөгжлийн банк зэрэг нь зөвхөн ойн тоолдох төдийгүй ойг тордох бүхий л түвшинд ойн менежмент ба чадварыг хөгжүүлэхэд хөрөнгө оруулалт хийж байгаа юм аа. Хөтөлбөрийн хэрэгжилтийн хугацаанд ирээд нэмэх үндэсний стратеги нь ойн хомсдол доройтлоос үүдэлтэй хүлэмжийн хин ялгарлыг бууруулахтай холбогдсон оролцогч талуудын оролцоотойгоор үндэсний хөгжлийн бодлоготой уялдуулан боловсруулах гэдэг юм. Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр нь Монгол улсын ирээд нэмэх хөтөлбөрт дэмжлэг үзүүлэх түнш байгууллагуудын нэг байгаа юм аа. UN-RED program is working with the UN-RED үндэсний хөтөлбөр нь экосистем, эрүүл мэндийг хадгалах, сайжруулах стратегийг боловсруулах хүрээнд засгийн газар, эрдэмтэн судаачид болон орон нутгийн иргэдтэй хамтран ажилладаг юм. Үүнд ойн нөхөрлөлттэй хамтран ажиллах, ойг хамгаалах, ойн доктортой ашиглалтыг хэрэгжүүлэх зэрэг ойн эрүүл мэндийг сайжруулах арга замуудаар хэрэгжүүлнэ. Монголын урт хугацааны эдийн засаг, хөгжил ойн маш их чухал ач холбогдолтой учраас бид Монгол оронд хөрөнгө оруулах. long-term economy and development of Mongolia. Эдгээр нь бидэнд тулгарч байгаа хүндрэлүүд юм аа. Ирээдүйн хойч үе маань Монгол орны ойн модны ашиг тусыг хүртэх боломжоор хангагдахын тулд ойг доктортой зөв зохистой ашиглах улмаар уур амьсгалын өөрчлөлтийн асуудлыг шийдвэрлэх олон улсын хүчин чармайлтанд хувь нэмэр оруулах шаардлагатай байна. Иймд өнөөдрөөс хэрэгжүүлж эхэлье.